За, манай Монголын одоо инфлюенсерүүд гэдэг юм уу те. Маш сонин. Тийм гайхалтай одоо тийм үр дагавар гэдэг юм, үр нөлөөллийг үзүүлж чаддаг гэж. Хэдэн тэрбумын одоо хаусанд амьдарч ажиллаж маш даруухан байхын тухай ярьдаг. Манай Монголын энэ одоо лам багш нар те хэдэн зуун саяын үнэтэй одоо хурдан унаа машин хөлгөлдөг мөртлөө хүрдний тухай, хурдны тухай сургадаг. Маш сонин гэдэг те. Бүр яаж баяжсныг бид нар мэддэг гэдэг шүү дээ. Бүх зүйл нь хулгай. Гэхдээ тэр инфлюенсерүүд гэж байгаа шүү дээ. Шударга ёсны тухай ярьдаг. Шударга зүйлийн тухай. Маш сонин гэдэг шүү дээ. Гэхдээ энэ зүйл гэдэг шүү дээ. Энэ зүйл үнэн гэдгийг бүгд мэддэг мөртлөө бүгдээрээ тэднийг одоо биширч дагадаг. Сонин. Маш сонин. Энэ бурхантай ямар ч хамаагүй гэж байна. Ойлгохгүй гэж.